Алгын эсрэг нэг үйл аянаас санаачлан явуулж байгаа энэхүү лайв нэвтрүүлэгт маань өнөөдөр татварын ерхий газрын Эрсдлийн удирдлагын хилцэн татварын улсын ахлах байцаагч С.Сугарсумъяа оролцож байгаа. За таны хувьд одоо гудамд явж байхад эсвэл одоо үзэр үйлчлэгээний газруудад ч юм уу худалдааны газруудад танд өөртд нь нүүтийн баримт өгөхгүй манайх өгдөг юм аа гэд гүрээсийн тийм тохиолдолд ер нь таардаг. Яа таардаг яах вэ? Тэ одоо та нартай адилхан л бас эцсийн хэрэглэгч. Тэгэл явж байгаа тулдаа авалт хийхэд бол одоо манайх өгдгөө хямдарсан бараа энэ төр гээл тийм асуудлууд бас тулгардаг. Тэр тухай өөр нь одоо хямдарсан бараанд нүүтийн одоо баримт олохгүй тэ төлбөрийн баримт олохгүй гэсэн хуулийн залт байхгүй. Та нүүтийн хуулийн 5-1 дэх залтын дагуу ингээд одоо төлбөрийн баримтыг цахим төлбөрийн баримтыг та олох ёстой. Тэгэхээр гээл та үнэмлэхээ ингээд гаргаж өгөө. Тэгэхгүй тэр чинь би одоо өөрөө чөлөөцгээрээ явж байгаа юм чинь тийм бол байхгүй шүү дээ. Тэгэхээр ерөнхийдөө тэгээд хуулийн залтаа хэлээ та олох ёстой шүү, тийм байхгүй шүү. Та баримтаа олгоорой. Олох ёстой. Тэгэхээр өгөө. Тэгээд өгөхгүй шүү дээ. Ерөөс угаас олгодгүй газрууд ч юм бол тэгэл яг нөгөө энэ дээр ирээд бид нар чинь бас дотроо нөгөө өөрөө ингээ хувийн амралтынхаа амьдралынхаа явцад ингээ өгөхгүй байгаа юм аа бас мэдээлсэн шүү дээ. Та бас ингээд аппликейшн ашиглаад бичвэ. Аппликейшн ашиглахгүй ч гэсэн ер нь бид нар ингээ бүртгүүлдэг. 80 дээр энэ дээр бүртгэдэг хүмүүс байгаа шүү дээ. Тэгээд тэрнийхэн дагуу бүртгээд одоо татварын албанд нь мэдэгдээд холбогдох арга хэмжээг авахлах чиглэлээр ажиллагаагаа хийгээл явдаг да. Тэгээд холбогдох арга хэмжээ гэснээс одоо энэ гомдол мэдээлээд энэний араас мөшгөх тэр процесс, гомдол барагдуулах процесс, торгуулийн хэмжээ, эргэх холбоо нь ер нь яаж явагддгийг. Яг гомдлоо та нар аппликейшнээр бүртгүүллээ. Манай опси баримт эмэн тэр систем дээр маань одоо гомдол гэсэн хэсэгт нь бүх гомдлууд бүртгэгдээд хаашаа хэн дээр хуваарлагдаад яаж шийдэгдээд ингэ явж байгаа бүх бүртгэл ингэ бүртгэгдээд тэрийг хянаа явж идэг. За өнөөдөр 11 сарын 20-ны байдлаар гэхэд нийт одоо татварын албанд 3500 гаруй гомдол ирснийг одоо 90 орчим хувьтай шийдвэрлээд ингэ явж байна. Улсын хувь нь бол одоо яг ажиллагааны шатанд явж байгаа хэсэг гэсэн үг. Тэгэхээр алба албаараа аль албан дээр ямар гомдол, ямар шийдвэрлэлтэй явж ийн гэдэг бүртгэл судалгаа бүх одоо татварын албан дээр татварын ерхий газар дээр одоо бид нар хараад хянаад явж байгаа. Тэгэхээр 1288 манай 181288 утсан дээр бол утсаар гомдлоо бүртгэж аавна. Дээр нь одоо аппликейшнээр өгж байгаа гомдлууд байна. Өшөө дахиад иргэд маань одоо бичгээр гаргасан гомдол одоо баримтын талаар, нөөц үсгийн хэрэгжилтийн талаар тий одоо буцаалгалтынхаа талаар энэ төр бичгээр гаргасан гомдол өсөлтүүдийг бас ингэ шийдвэрлэж аваад төрөлөөр нь ялгаад бүртгээд ингэ шийдвэрлээ явдаг. Гомдлын шийдвэрлэлтийн бүртгэл маань бол нэгдсэн байдлаар ерхий газар дээр хянагдаад ингэ эслээ явдаг. Тэгэхээр эндээс гомдолд бүртгэгдсэн юмыг гомдол байцаагч хүлээж авлаа, холбогдох халбар руу шилжүүллээ. Холбогдох халбан дээр байгаа гомдол хариуцсан байцаагч маань дахиад тэр хариуцсан тэр тухайн татварлагчтай холбоотой тэр татварлагчийг хэн гэдэг байцаагч хариуцж чинь тэр байцаагч руу хуваарлаа. Байцаагч маань хуулийнхаа дагуу ажиллагаагаа хийгээл эргээд шийдвэрлэлийн байдлыг баргаан дээр бүртгэе явдаг учраас энэ дээр гомдол орхигдно, шийдэгдэхгүй үлдэгдэн, яасан мэдэгдэхгүй алга болно гэдэг тийм бол байхгүй байгаа. Тэгэхээр аль болох одоо та бүхэн маань тэ эцсийн хэрэглэгч одоо та бүхний амьдралд өнөөдөр тохиолдож байгаа тэр өгөхгүй байгаа, баримт олохгүй байгаа тий одоо тэр систем доголдоод байгаа ч юм уу бүртгэсэн боловч аж ахуйн нэг жилгээгүй ч юм уу одоо энэ юмнуудаа та нар гомдлохоо хэсэгт бүртгээд ингэ яваад хаад эцэслээ та нарт яасан бэ гэдэг хариу нь ингэ өгдөө явж байгаа гэсэн үг. Надад харин айгүй таалагч нэрийг холбоо айгүй сайтай санагдсан. Би тэр авц зохицуулалтын талаар бас нэг мухлагийн талаар гомдол гаргасан байхгүй сая сүүлийн хэдхэн хоногийн дотор. Тэгээд яг маргааш нөгөө айд штэ мэдхүү. Манай чинь нөгөө жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгч болохоор байна уу гэж татварын байцаагч нар залгаж байна. Баян зүрх төргийн татвар хэлцээс ярьж байна. Байцаагч тэр байна гэл тэгэнгүүт яана одоо яасан мөлий. Би чи баян зүрх дөрвөлөнгүй лүү гэл нүрт харахуулна шүү дээ ер нь бол. Тэнгүүд харин айгүй гоё өөдөөс нөтгөж байхгүй. Та ингээд гомдол гаргасан байна те. Баримтын аппликейшнаар дамжуулан гомдол гаргасан байна. Таны гомдлын дагуу залгаж байна гэвэл би чи хоолойны мөнгө өсөөл те. Тэнгүүд надаа ингээд яг маргааш өдөр нь эргэж уцтаад яг надаас дахиж тодруулаад баталгаажуулаад яг ямар байгууллага байсан яг юу гэж хэлсэн бэ. Тэгээ буцаагаад надад бас хуулиа танилцуулаа тий. Зөрчлийн тухай хуулиараа хэрвээ энэ хүмүүс одоо татвар төлөхгүй гэсэн бол зөрчлийн тухай хуулиараа юу яах юм шүү. Аж ахуйн нэгж бол тий сая 500 мянган төгрөг, хувь хүн бол 150 мянган төгрөгөөр торгуулах юм шүү гэд ингэ мэдээлэл өгч байгаа байхгүй. Тэгээд тэрийг нь сонсоод яг жоохон эвгүй санагдж байгаа юм л та хөрх хамт ингээ би сая 500 мянган төгрөгөөр торгуулчихтэй гэж бодох ингээ жоохон гол харалж байгаа боловч үнэ эрэхтэй бол одоо шударга ёсол ялцчихгүй чухал учраас үүний төлөө бид нэр тодорхой хэмжээнд одоо алдаагаа засахын тулд нөгөө олон хавар нэгэндээ гихчээр те тэр мухлагч байна уу тэр авц зохицуулалтын газарч байна уу олон хавар нэгэндээ хичнээн хүнд өгөхгүй гүрэж явж байгаа тийг надад харж байгаа байхгүй. Тэг уучлаарай. Гэхдээ одоо яа их алдаагаа засах хэрэгтэй.
баримт гэдэг аппликейшн дээр гарсан гомдол мэдээлэх шинэ хэсгийг хараад одоо жаргасан тухайга Twitter дээр жиргсэн байгаа. За өөрөөр хэлбэл одоо байнга одоо энэ шудраг бус, жигд бус татвар төлөхгүй байгаа, нөөтийн баримт өгөхгүй байгаа газруудтай таарах болгондоо бухимддаг байсан. Харин энэ одоо түүл бий болсноороо за миний хувьд бол маш тийм баярлалтай талархууштай зүйл байгаа. За энэ түүл болохоор баримт гэдэг аппликейшнийг манайхан мэдж байгаа. За энэ дээр болохоор нөөтийнхөө баримтыг бүртгүүлдэг. За нөөтийн баримт бүртгүүлээд ерөнхийдөө бол нэг иймэрхүү байдалтай харагдана те. За энэ хажуу талын жижиг товчон дээр цэсэн дээр дарангуут л энэ дотор ийм ахаа давхар дид цэс гарч ирж байгаа юм. За энэ дид цэс рүү ороод харахаар энэ ихний хэсэг нь төрийн үйлчлэгээ, миний бүртгэл, гомдол мэдээлэх хэсэг байгаа. За энэ гомдол мэдээлэх хэсэг дээр дарахаар ёстой гоё. Таны ирүүлсэн гомдлын дагуу зөрчил шалган шийдвэрлэх тухай хуулийн 3-ын 2-р зүйлийн 4 заасны дагуу харьяа татварын албанаас шаардлагатай тохиолдолд дуудаж тайлбар авахыг анхаарна уу гэсэн сануулгатай доороо гомдлын төрөл сонгох гэсэн байна тий. За энэ төрөл сонгох гэдэг дээр дарах юм бол одоо гомдлын төрлүүд нь гараад ирж байгаа. Нэгдүгüүрт нь төлбөрийн баримт олгоогүй гэж. За одоо жишээ нь хэд юу яалаа л та. Би уржигдэр нэг зогсоол дээр машина тавиад гарахад зогсоолын төлбөр 8500 төгрөг гэсэн байгаа байхгүй юу. Төлбөрийн баримт авъя гэсэн чинь манах баримт өгдөг юм аа. Яага баримт өгдөг юм бэ? Танах аж ахуйн нэгж үстэй ашиг орлого болж байгаа үстэй тий. Би нөөтийн баримт авъя гэсэн чинь манах журамдаа угаасаа тийм ээ гэж аахгүй. Тэнгуут би яасан бэ гэхээр шууд уурандаа энэ аппликейшн руу ороод энэ аппликейшнээ бүгдөө төлбөрийн баримт олгоогүй гэдгийг сонгоод за тэгээ бүглээ явуулж байгаа. За өөр энэ дэр бас гоё юм байгаа. 10% нэмсэн гэж байгаа. За жишээ нь хэд манайх ингээд нэг хэвлэлийн компанид ч юм уу те эсвэл одоо нэг бараа бүтээгдэхүүн бичиг хэрэглэн лүүрээс ч юм уу худалдаж авах болоход дандаа эсвэл одоо зах дээр ч юм уу бараа худалдаж авангуут л байгуулгаар шүү баримтаа авъя гэдэнгүүт тийм үү тэгвэл 10% нэмжиг. Энэ нөтгөө нь хэлсэн шүү. Нөтгөө нь байсан шүү гэдэг хэвхэв. Тэгэхээр хэрвээ 10% нэмсэн бол яах нь вэ? Одоо бас гомдож болох нэ гэсэн. За кассын машин эвдэрсэн сүлжээ тасарсан гэж. Тэгэхээр энэ кассын машин эвдэрсэн сүлжээ тасарсан гэдгийг яагаад гомдлын хэлбэр болгож оруулсан юм бэ? Яг энэ гомдол гэдэг бүртгэдэг энэ юун дээр баримтын аппликейшн дээр гомдлыг бүртгэдэг хөгжүүлэлтийг манайх 5 сард хийгээд ингээд явж байгаа. Тэгээ энэний дагуу энэ нөгөө гомдлын төрлүүд гэдэг нь нөгөө бид нар ингээд өөрснөө ингээд ийм төрлүүд байна гэд гаргацсан биш. Нөгөө хэрэглэгчдээс маань ирж байгаа нөгөө гомдлууд нь гомдлоор нь ангилчихгүй юу. Тэгээд наад чинь нөгөө төрөл болоод орцсон байгаа. Тэгэхээр иргэдээс маань ийм чиглэлээр л гомдол ирээд шүү дээ. Ингээд сүлжээ тасарсан юу яасан одоо тог тасарсан ч юм уу те ингээд өгөхгүй байна гэл гомдол яг тэр иргэдээс хэрэглэгчээс ирсэн гомдлын англиад үзэхээр ийм төрлөөр ирж байгаа байхгүй юу? Тий судалгааны үндсэн дээр тий гаргасан байна гэсэн. Манайд ирж байгаа гомдол. Тэгэхээр кассын машин эвдэрсэн гэдэг тохиолдлууд бас үргэлж үнэн байдгүй байх нь тий. Санаатаагаар кассын машин эвдэрсэн нэрийдлэр нөөтийн баримт өгөхөөс татгалздаг байгаа ийм одоо зөрчил илэрж байгаа учраас энийг тусад нь гомдлын хэлбэр болгож оруулсан юм байна. За имэйл хаягаар илгээн гэсэн боловч ерөнхийдөө за энэ бол одоо бас аюу тий. Ялангуяа одоо өндөр үнийн дүнтэй худалдаа авалт хийсэн үед бол би мэйл хаягаар бичиж игвэл нулимсаа туслуулаад гараа явдаг. Дэлгүүрээс. Тэгэхээр энийг бол бас оруулсан байна. За хямдарсан бараанд баримт өгөхгүй гэж байна. Нэрнгээсээ л одоо нэг хямдруулсан юм чинь баримт өгж болдгүй болоо гэж бодоод байдаг байхгүй юу? Тэгэхээр уг нь бол хямдарсан байсан ч хамаагүй баримт өгөх ёстой. Тий. За тийм байна. Тэгэхээр ийм гоё одоо шинэ түүл гарсан байна. Одоо би нөгөө матасч юм болохоор би чи алдартай матасч. Тийм болохоор одоо надад бол энэ амар тийм гоё шинжилэлт байгаа байхгүй юу. За харин энэ одоо түүл гарснаар бол одоо би бол жаргаж байгаа. За тэгээд төлбөрийн гомдлынхаа төрлийг сонгосны дараа аж ахуйн нэгжийн мэдээлэл гэдэг дээр нь дүүргээ сонгох юм билээ. За тэгээд дүүргээ бол ерөнхийдөө бол гадарлаад байгаа юм. За сум хороо сонгох гэж байгаа. Хороог бол бас хаана явж байгаагаа мэдэхгүй байж таарад байгаа. Энэ үед бол би Journey-ийн аппликейшн юм уу Google Map ашиглаад ямар хороонд байгаагаа илрүүлээд гэхдээ яг хугацаа оржлоо юм л та. Тэгээд энийг бүглэх хэрэгтэй болж байгаа юм. Тэгээ мөн аж ахуйн нэгжийн нэр гэж байгаа юм. Тэгэхээр аж ахуйн нэгжийн нэрэн дээр бол зарим дэлгүүрүүд нөгөө юу өгдөг. Баримт өгөхгүй боловч төлбөрийн баримт өгөхгүй боловч ийм юу идэв штэ. Посын машинаас гардаг тий карт уншуулсны хариуд посын машинаас гардаг баримт өгдөг. Тэр баримтыг аваад тэрэн дээрээс нь нэрийг харж агаад биччихэж байгаа юм. Заавал кирилл үсгээр бичих ёстой. Латинаар галгилж бичдэг. Тэгэхээр та нар тэрийг анхаарах ёстой гэсэн үг байна. Тийм кириллээр бичсэн уулна. Гэхдээ бас тэрийг анхаармаар юм билэ. Би нэг хит удаа оролдоод жоохон уртан бичээд юм уу нэг 2-оос дээш үгтэй юм бичингүүтэл
алдаа заагаад кирилл бүсгээр бичнэ үү гэхээр ингээд нөө бухимдаад яг болох гэж байгаа тэгээд зоригтой үнэнчээр янз бүрээр оролдож үзсээр байгаа явуулж байгаа байхгүй юу. За тэгээ мэдээж таны өөрийн чинь мэдээлэл байгаа. Бас нэг юм байна. Энэ баримтын аппликейшн дээр аж ахуйн нэгж илгээгээгүй гэсэн нэг юм улаан тэмдэг гарч ирээд тэгээд эдэг тэр ямар учиртай юм бэ? За яг аж ахуйн нэгж татварлагч маань бол одоо төлбөрийн баримт, цахим төлбөрийн баримтыг хэвлээд одоо хэрэглэгчд олгосон бол тэрийг 72 цагийн дотор нэг системд илгээх ёстой шүү дээ. За магадгүй одоо тэр 72 цагийн хугацаанд болоогүй байжгаад илгээгдээгүй аж ахуйн нэгж илгээгээгүй гэсэн төлөвт байж болно. Тэгэх юм бол нөгөө та нар бодвол 1288-аас ч юм асуугаад одоо ингэсэн тохиолдолд яах вэ гэж асуухад устгаа та дахиад шиврээч гэдэг юм уу. Эсвэл одоо бол систем дээр нөгөө байгуулагч 72 цаг болохоос өмнө та хараад илгээгээгүй байна гэж итл 72 цаг дотор илгээчих юм бол тэр чинь өөрөө тэгэл ногоон болчихно. За илгээхгүй магадгүй нөгөөд чинь бүр илгээхгүй. Тийм 72 цагийн дараа ч илгээгээгүй байх юм бол илгээх одоо манай татварын албан дээр бас одоо энэ юуны цахим төлбөрийн баримтын орлогыг одоо нэмэгдсэн албан татварын тайлангийн борлуулалтын орлоготой ч юм уу аж ахуйн нэгжийн борлуулалтын орлоготой ч юм уу одоо бид нар одоо үйл ажиллагаанд ашиглах зорилгоор судалгаа шинжилгээний ажил хийж штэ тий судалгаа шинжилгээний ажил хийхэд мэдээж нөгөө талаасаа эцсийн хэрэглэгчд олгоцсон боловч өөрөө олгоогүй байх юм бол нөгөө борлуулалтын орлого нөгөө юм чинь зөрөн штэ зөрж байгаа татварлагчдын хувьд бол бид нар нөгөө тайлангийн засварлуулах арга хэмжээ авна штэ одоо энэ тэр татварлагчид олгоогүй юм чинь орлогын зөрчин баримтын орлоготой нөгөө аж ахуйн нэгжийн орлого зөрхнө штэ тэгэхээр та ийшээ олгосон баримтын орлогыг ингээгүй тайлангаас засварлана гэд. За тэдний тал тайлангаа засчдсан бич. Би яах вэ? Би одоо жишээ нь хэд ингээд яг миний аппликейшн дээр одоо ингээ харангуутал зөндөө юм улаан аж ахуйн нэгж илгээгүйгээд тэгэд яг мэдээж энэ дээр дарангуутал нөгөө та устгахгүй юу яах вэ гэж асуудаг шүү дээ. Тэгэхээр нөгөө устгаад дахиад мэдээж нөгөө баримт нь байхгүй хөөх юм ингээд юм дээр бичиж байгаа цээжилж байгаа л дахиад илгээдэг байхгүй юу. Тэгээ илгээнгүүт дахиад стил нөгөөх нь ингээд улаан хөвөрөө аж ахуйн нэгж илгээгүй гэж гарч ирнэ. Тий яг одоогоор бол бид нар яг нөгөө татварлагчийг одоо орлогыг нь тайлгын нөхцөл чиглэлээр холбогдох арга хэмжээ ойлгох томжийн дагуу аваад тайлангаас засварлуулаад явж байна те. Хэрэглэгчтэй одоо энийг эргээд шууд ногооруулдаг ч юм уу нөгөө системд яаж шийдэл гаргах вэ гэдээ одоо бас тэрийг ярилцж тий ажилчид байна энэ чиглэлээр ажиллагаа хийж. За тэгвэл удахгүй миний улаандад ногоорох юм байна те. Ерөн зөвөр нөгөө хэрэглэгчээс дахин үйлдэл хийхгүйгээр ногооруулах талаар ямар шийдэл байна гэдгээс тий тэр чиглэлээр нь одоо судалж байгаа л гэсэн үг тий. За би өөрөө ингээд жижиг дунд үйлдвэрлэл эрхэлдэг. За гоо сахны бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг, гэлгэрм гэх бүтээгдэхүүн гаргадаг. За мөн манай кластерын гоо сахны бүтээгдэхүүн үйлдвэрлэгчдийн бүтээгдэхүүний кластер төрийн бас байгууллагын гишүүн 10 гаруй компаниуд байгаа. За бидний хувьд болохоор жижиг дунд үйлдвэрлэгчийн хувьд мөн дотоодын одоо дайвар бүтээгдэхүүн ашигладаг, малын гаралтай болоод тосон бүтээгдэхүүн ашигладаг энэ үйлдвэрлэгчдийн хувьд бид нар дээшээгээ гэж хэлэх үү те. Одоо нэг талдаа томоохон компаниудтай буюу одоо номин оргил одоо E-Mart, миний дэлгүүрч гэдэг юм уу сүлжээ дэлгүүрүүдтэй харьцдаг. За мөн одоо байгууллагын худалдаа авч нартай харьцдаг. Нөгөө талдаа болохоор малчидтай, 100 айлынхантай тий одоо зах дээр борлуулалт хийж байгаа хүмүүстэй ч гэдэг юм уу бүр юм одоо бичил бизнесүүдтэй харьцах. За заримдаа бол зөв бизнес эрхлэгч иргэдтэй аж ахуйн нэгж болоогүй иргэдтэй харьцахын тохиолдол гарч байгаа. Тэгэд энэ үед ингээд яг бид нарыг дунд нь байхад тань. Тэгээд нөгөө нэг талаас болохоор нөгөө том компаниуд чинь бид нарыг за та нар нөөц төлөгч биш бол гэрээ ихгүй та нартай харьцахгүй шүү гэдэг чдэг. Тэгэхээр ингээд яалтчгүй нөгөө нөөц төлөгч болохын тулд ингээд хурдтай тий ашиг орлогоо нэмэгдүүлээд хурдтай нөөц төлөгч болох ийм шаардлага бий болж байгаа. За тэгээ бүх нөөтөө тайлагнаа бүх одоо том компаниудаас орж иж байгаа борлуулалтын орлого бүгд дансаар харилцаагаар дамжиж байгаа учраас тий одоо тайлан бол үнэн зөв гарч байгаа. Ингээд нөөтийн өрөнд орж байгаа тий одоо тэгээ нөгөө талдаа ингээд за нөөтөө буцаагаад ингээ хасагдах зардлаа тооцоолох гад бүтээгдэхүүн үйлчилгээ авж байгаа байгууллагууд, хувь хүмүүс, нөгөө малчид гэдэг юм уу те иргэд гэ тэр хүмүүс рүүгээ хандахаар нөгөөдөл маань нөөц төлөгч биш байгаад байдаг. Тэгээд бид нар болохоор нэг тийм нөөтийн өрөнд ороод байгаа юм шиг мэдрэмж төрөөд байна л та. Нэг талаасаа нөөтийн өрөнд ороод байгаа юм шиг, нөгөө талаасаа тэр хүмүүс бол ингээд хэлсэн үнээрээ л бид нар зарж байгаа шүү дээ. Тэгээ тэр хүмүүс маань нөөц төлөгч болоогүй юм чи яах юм нэгэнд биднэрт баримт өгсөн ч гэсэн нөөтийн одоо зардлаа тооцоолох хасагдах зардал тооцоолох боломжгүй болчиход байдаг. Тэгээд энэ байдал ер нь жоохон хүндрэлтэй санагдаад идэв. Яг нөөтийн хууль чинь бол хэрэглэний албан татвар. Нөөтийг бол яг эцсийн хэрэглэгч төлж байгаа шүү дээ, тий. Тэгэхээр та бол өөрөө нөөц судахын төлөгч. Тэгээ та бол өөрөө нөөттэй үнээрээ юм борлуулж байгаа. Нөөттэй үнээрээ борлуулж байгаа нөгөө таны төлөх нөөт чинь тэр таны танаас юм худалдаж авсан тэр хүн одоо аваад төлж байгаа гэсэн үг шүү дээ. Эцсийн хэрэглэгч төлж.
төлж байгаа. Дамжуулж өгч байгаа. Тий. Та бол нөөц судалгаан төлөгч байхгүй юу? Тийм учраас одоо нэг дарамтанд ороод ч гэх юм уу. Ер нь бол яг вэ борлуулалтын орлого нь тухайн одоо тантай харьцаж байгаа татварлагчийн борлуулалтын орлого нь тухайн жилийн борлуулалтын орлого 50 сая төгрөг хүрээгүй бол нөөцлөгчөөр суулган төлөгчөөр бүртгүүлээгүй байгаа шүү дээ. Тэгэхээр аль болохоор одоо худалдаа авж байгаа болон борлуулж байгаа одоо манай бизнес эрхлэгч маань аль болохоор цахим төлбөрийн баримтаа л одоо тогтмол одоо хэрэглэж хэвлэж өгч ингэж хэвших юм бол хаана энэ асуудал бол ингээд цэгцэрнэ. Одоо танд ч одоо тэр гомдоод байх асуудалгүй бүгд одоо нийгэмдээ тэг шударгаар төлбөрийн цахим төлбөрийн баримтаа хэвлээл одоо нэгтлэн бодох бүртгэлийн хууль юмны дагуу талент тооцоогоо хийгээ явхад бол энэ асуудал бол байхгүй болох юм. Тэгэхээр яг аливаа юм чинь нөгөө жоохон үе шаттай ингэж явдаг шүү дээ тий. Одоогор бол одоо хөдөөний малчит ч юм уу яг завтаар байгаа иргэд ч юм уу бүрэн одоо тэр цахим төлбөрийн баримтаа ингээл хэвлээл ингэж одоохондоо харахын хөвшөөгөө. Гэхдээ бид бол тэрийг хөвшүүлэх нийгэмдээ яраа одоо энийг ашиглаж хэрэгжүүлэхийн төлөө л ажиллаж байгаа. Тэгэхээр удахгүй энэ сайжрах баха. Тэгээ яг уг нь бол тэрийг ойлгоод байгаа. Тий уг нь бол ингээд яалтчгүй мэдээж эцсийн хэрэглэгчийн төлсөн бид нар чинь тэгээ яг нэг нөөтөө нэг тооцдоггүй шүү дээ. Ер нь бол нэг за энэ миний окей үн шүү жижиг дунд үйлдвэрүүд чинь бас засаглалын асуудалтай санхүүгийн хувьд гэсэн баг худалч хүнд бүтэн цагийн нэхлэнгүүл үйл ажиллагаа явуулдаг тий компаниуд зөндөө байгаа. Тэгэхээр ингээд санхүүгийн тооцоолол эдийн засгийн тооцоололоо бас сайн хийж чадахгүй. Тэгээд яг нөгөө хэрэглэгч хідэн төгрөгөөр миний бараг худалдаж авч чадахгүй гэдэг үнийг л бид нар санал болгоо тэрнээсээ нөөтөө төлөө тэрнээсээ борлуулалтын шимтгэлээ төлөөд тэндээсээ татвараа төлөөд ингээл явдаг болохоор тэгээд дээрэс нь бид нар ч бас засаглал санхүүгийн одоо сахилга батын хувьд те төлөвшөөгүй ийм жижиг компаниуд учраас нөгөө нэг том компани жижиг бичил бизнесүүдийн дунд байх үед ингээд яалтчгүй ийм нөөтийн өрөнд орох асуудал байгаад байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ нь ингээд нэг талаас шудраг биш юм шиг харагдаад байгаа боловч уг нь нөгөө талдаа бол эцсийн хэрэглэгчийн төлсөн татварыг л бид нар дамжуулах үүрэг гүйцэтгэж байгаа. Тэгээд яг нэгэнт ингээд одоо засаглалын хувьд төлөвшөөгүй юм жижиг компаниуд учраас нөөтийн өрөнд орчиж байгаа юм. Тэнгүүт л энэ жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих санч гэдэг юм уу те зарим төрийн үйлчилгээнд дээр одоо нөөтийн өртөө болол танах оролцох боломжгүй гэсэн юм хязгаарлалт тавьчихж байгаа. Тэгэхээр энэ бол ингээд аюу хүндрэлтэй санагддаг. Энэ дээр ер нь өөр аргаар зохицуулах боломж, энэс одоо жижиг дунд үйлдвэрлэгчдийг хөнгөлөх боломж. Тэгээ энэ одоо төрийн үйлчилгээ энэ хязгаарлалтыг бууруулах юм боломж юу байдаг юм болов? Энэ бидний одоо мэдэхгүй байгаа эсвэл тийм зохицуулалт байна уу? За татварын хуулийн одоо татварын багц хууль маань одоо сая 2019 онд шинжилэн батлагдсан шүү дээ. Энэ шинжилсэн татварын одоо хуулийн шинжилсэн найруулгад бас жижиг дунд үйлдвэрлэгчдийг дэмжихээр хуулийн залтууд орсон шүү дээ. Тэгэхээр юу вэ гэхээр жижиг дунд үйлдвэрлэгчд маань одоо мэдээж нэгтлэн бодох бүртгэл одоо татварын хуулийн дагуу татварын орлого зардлыг тайлагна. Тэгэхээр тэр жижиг дунд үйлдвэрлэгчдийн төлсөн татварын нь одоо 90% хөнгөлөхөөр шинэ хуулийн залт орж ирсэн байгаа шүү дээ. Тэгэхээр бас харьцангуй тийм боломжтой болно. Аж ахуйн нэгжийн орлогын албан татварын 90%. Тий, аж ахуйн нэгжийн орлогын албан татварын одоо хуулийн дагуу нагдуулсан татварын 90%-ийг нь чөлөөлөх хуулийн зал шинжилсэн найруулгад орж ирсэн. Тэгэхээр энэ маань бас одоо жижиг дунд үйлдвэрлэгчдийг дэмжиж байгаа нэг хэлбэр шүү дээ. Жохон хөнгөлөлт юм байна. Гэхдээ нөгөө жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих сангийн тийм ээ тий. Нөөц чинь бол борлуулалтын 10% шүү дээ ингээд. Тэр чинь бол нэг мэтгэл ингээд нөгөө дансанд нөгөө өрийн хэмжээ чинь амар их болоо явчихдаг байхгүй юу? Тэгэхээр тэрийг нөгөө эцсийн хэрэглэгч төлж байгаа гэдгийг та нар өөрснөө тэрийгээ сайн тооцож эцсийн хэрэглэгчид ямар үнээр гаргах вэ? Тэр нь чинь нөөц чинь шингээд ингээд явах юм дараа нь багсах гэсэн. Гэхдээ ер нь цаашдаа бас уудлан тэр нөгөө хязгаарлалтыг болиулаад өртөө биш өглөгтэй гэдээ уулна явдаг бол сайхан байна тий. За би өглөгтэй шүү би нөөтийн өглөгтэй шүү гэж бодмоор байхгүй болно. Тэгэхээр одоо ингээд яг юм хязгаарлалт тавиад эхлэнгуут л би нөөтийн өртөө шүү гэдэг нэг тийм сэтгэл зүйн дарамттай дээрээс нь ингээд нэг энэ тэнд очихоор ингээд чи өртөө хүн гэдэг ад үзэгдэх маягтай яваад байна л да. За тэгээд ер нь одоо энэ наад захын одоо энэ баримт өгөхгүй байгаа газрууч гэсэн бид нарыг ингээд хохироодог гэж надад айгүй тийм. За одоо шууд биш боловч ингээд ер нь шууд ч тийм ер нь бол тий. Одоо би нэг хүнээс одоо компанийнхаа сантын хэмжээг засууллаа. Нөгөө нэг сантын ихнэгч дуудлагаар ирсэн хүн баримт өгөхгүй шүү. Тэгэл өгөхгүй боллоо гэл ингээ гараа авах гингүүт би одоо яалтчгүй ингээ усгоожод байгаа юм чинь ингээ засуулна. Тэнгүүт нөгөө компанийнхаа тэр засуулсан гаргасан зардалтаа баримт бүрдүүлж чадахгүй. Яаралтай нэг гүйж ороод нэг бичиг хэргийн юм авдаг ч юм уу. Нөгөөх нь заавал одоо том төлгөөрөөс авахгүй болвол нэг жижиг газраас авчих юм бол нөгөөх нь баримт бүрдэхгүй. За нэг малчнаас нэг сүүв авчлаа, тос авчлаа, тэ сүүл нэг үг авчлаа. Нөгөөх нь бас баримт бүрдэхгүй ч гэдэг юм уу. Ингээд ийм баримт бүрдэхгүй асуудал гараад байгаа. Тэгсэн чинь сая нэг сайн жишээ харлаа. За тэр нь болохоор энэ бэлэг цах гэж байна. Тэгээ бэлэг цах дотор ороод
Тэгээ би өөр нь хаа явсан газраа л нүүтийн баримт хэрүүлээгээл явж байгаа шүү дээ. Тэгээ мэдээж тэр лангуун дээр ингээд ногоо зарж байгаа хүнс зарж байгаа хүмүүс бас магадгүй нүүт төлөвч болоогүй гэж болно та тий. Тэгвэл тэнд нэг юм шин туршлага олж харсан. Нэг юм гар утасны аппликейшн байна. Тэгээ тэр гар утасны аппликейшн дээр миний үнийн дүнг оруулаад надад нэг ийм хуудас хийлээд өгч байгаа. Тэгээд одоо тэрийг хоёлоо бас энэ дэлгэцэн дээр үзье. Цахим төлбөрийн баримтыг гар утаснаас ингэ хийлээд өгч байгаа. Тэрийг хэлж байна уу? Үгүй, бүр гар утаснаас ч биш. Одоо ингэж байгаа. Надад нэг ийм гар утсан дээрээс Candy Post гэдэг аппликейшн суулгаад тэр аппликейшн дээрээ бичээд надад нэг код өгнө. 6 оронтой код өгч байгаа. Тэр 6 оронтой кодыг тухайн захын үүдэнд нэг ийм автомат машин байж байгаа. ATM-ийн мөнгөний машин шиг. Тэгээ тэр автомат машин дээр би тэр 6 оронтой кодыг хийгээд би баримтаа хэвлээд авчиж байгаа. Тий, одоо тэр нөө шаттай шийдэж явна гэдэг чинь нэг хэлбэрийн тэр байхгүй юу? Ер нь тэгээд төвлөрсөн зах худалдааны төвөд аль болох нэг одоо хүн болгон одоо пост машин ингээл бариад хэвлээд явах биш. Аль болохоор аль тэнд сууж байгаа цэцгээч тэрнээс гаргуулцдаг, батанч тэндээс гаргуулцдаг. Тий, тийм аргаар шийдвэрлэн өөштэй шийдээ явж байна гэдэг чинь нэг хэлбэрийн л одоо тэр шийдээ явж байна л гэсэн үг тийм. Харин тэгэхээр цаашдаа бол яг төвлөрсөн энэ худалдааны төвүүдэд захуудыг энэ төр одоо хамруулах эхний өвчтний ажил нь хийгдээд ингэ явж байна гэсэн үг шүү дээ. Одоо ер нь баримт өгөхгүй байгаа ер нь хичнээн аж ахуйн нэгж үүдээ би. Нийт ингээд татварын албанд ирж байгаа нийт удирдлагын гомдлын нэг 70% нь дандаа баримт олохгүй гэсэн тэр төрөлдөр байдгийг. Тэгэхээр тэрийг шийдвэрлэлт нь тэрний дахиад 90% шийдвэрлэгдээ явж яах гэдэг чинь үе шаттай ингээд нөгөөдхийгөө цөөрүүлээд явж байгаа юм л гэсэн байхгүй. Тэгэхээр одоо нийт ирсэн 3500 гаруй өргөдлийн чинь 70 орчим хувь нь баримт олохгүй байна гэж ирж байгаа гэхэр чинь нэг 2000 хэдэн 2000 бид нар эргүүлээд 90% гэж шийдээ явж байгаа гэдэг чинь ингээд яг багасаал үе шаттайгаар ингээд энийг ер нь цаашдаа бол яг тэгээд жигдрээд хэрэглэгч бүх одоо бизнес эрхлэгч маань баримт олгодог болохын чиглэрүүл явна. Тэгэхээр ингийн тулд одоо та бидний бүгдийнх нь оролцоол чухал гэдгийг л хэлье да. Одоо жишээ нь хэд би тэр баримт өгдөггүй газруудыг за ойлгож байна, яг үнэн хэрэгтэл ойлгож байна л та. Тэгэхдээ бид нар ингээ гаргаж байгаа зардлаа буцаагаад үйлчлэгээ авж байгаа компаниудаасаа, байгууллагуудаасаа, бизнес эрхлэгчдээсээ баримтаа авч чадахгүй болохоор ингээ дунд нь энэ бизнес эрхлэгч нар зардлаа буцаагаад тооцоолж чадахгүй, зардлаа нотолж чадахгүй ингээ хохироод шүү дээ. Тэгэхээр ер нь одоо энэ хохирол нь яг юун дээр байх вэ? Энэ хүмүүс нөөтийн баримт төлөхгүй байгаа, эсвэл одоо суглаатай баримт, зардлын баримт ч өгөхгүй байгаа энэ хүмүүсийн өөрсөнд нь ямар хохиролтой вэ? Одоо тэр чинь борлуулалт орлого нууж гад нэг хэлбэр шүү дээ. Төлбөрийн баримт олохгүй байна гэдэг чинь. Тэгэхээр тэр борлуулалт маань мэдээж бүртгэдэггүй төлбөрийн баримт орохгүй байгаа юм чинь тэр тайлагнагдахгүй. Ингээд өнөөдөр яг тэр хүн хожоод байгаа боловч дараа жил маргааш тэрний дараа жил хяналт шалгалтаар ороход тэгэл ямар нэгэн байдлаар тэр чин өөрөө чинь бизнесийг эрсдэлд оруулнаа. Тийм учраас аль болох энэ одоо татварын хуулийг одоо нэг мөр дагаж мөрдөх хэрэгжүүлэхийн талаар манай бизнес эрхлэгчид маань бол анхаарах ёстой. Тэгэхээр Монгол улсын иргэн болж төрсөнхөө хувьд бол одоо нийгмийн өмнө шударга тэ татварын хуулиа жигд хэрэгжүүлэхийн үүрэг маань бүх одоо иргэн бизнес эрхлэгчдийн өмнө бол байх ёстой. Тийм учраас та өнөөдөр өгөхгүй байсан ч гэсэн маргааш таны бизнес чи эрсдэлд орох учраас аль болох төлбөрийн баримтаа хууль тогтоомжинд олох ёстой. Тэр эрсдэл чинь бий вэ? Магадгүй нэг өдөр би танай бизнес рүү явж ороо те. Тэгээ аппликейшн онгоолгоод танай бизнесийг матаж магадгүй учраас төлбөрийн баримтаа олгоорой гэж хэлмээр байна. Тэгэд энэ дээр бас нөгөө хуваараа бизнес эрхэлж байгаа хүмүүс байна л да. Манай салбар дээр ч гэсэн ингээд хуваараа гэрээрээ юм хийгээд үйлдвэрлэлээ зардаг. Тэр хүмүүсийн хувьд нэг юм аж ахуй нэгж болохоос айдаг нэг тийм айдас байдаг байхгүй. Аж ахуй нэгж болчих юм бол нөгөө нэг татварын дарамтанд орчин те. Аж ахуй нэгж болчих юм бол за тэгээл нөгөө нэг түмэн амтан түмэн бичиг сачиг түмэн тайлан гээл ингээд зовдог болчихно гэдэг. Тэгээд энэ ташрамд бас яг энэ одоо бизнес эрхлэгч хувь хүмүүст зориулаад нэг мэдээллийг бас хүргэх зүг болов гэж бодож байна. Энэ болохоор энэ татварын багц хуулийн дээр 2020 оны 1 сарын 1-ээс эхлээд хэрэгжиж байгаа шинэ хуулийн дээр одоо шинэ гоё боломжууд гарч ирсэн байгаа тийм. Жишээ нь хэд одоо бичил бизнесүүд буюу 50 саяас доош жилийн борлуулалтын орлого нь 50 саяас доош орлоготой бизнесүүд жилдээ ганцхан удаа тайлагнахтаа бүр зардлаач тайлагнах шаардлагагүй болж байгаа юм л ч тийм. Тийм бас зөрүүтэй ойлголт байдаг л да. Татвар юу компани болчоод хуулийн этгээд болчвол одоо илүү татварын дарамт авах гээд байгаа юм шиг тийм. Яг үнэн хэрэгтэй бол үүштэй татварын хувь хэмжээ яг адилхан. Иргэн байсан ч тэр хүн иргэн гээд татварын тайлагнахгүй гэсэн тийм эрх зүйн зохицуулалт байхгүй. Иргэн бол яг жил нэг удаа тайлагнадаг борлуулалтын орлогоч тайлагнан, зардлаач тайлагнаал ингээл адилхан
одоо улс ашигт 10% татвар төлдөг. Ийм л зохицуулттай шүү дээ манайх. Тэгэхээр хуулийн этгээд бол яг одоо мөрдөж байгаа хуулиар бол удирдалд 4 удаа тайлгнадаг. Гэхдээ жижиг болон бичил одоо бизнес эрхлэгчдийг бол хагас бүтэн жилээр зөвхөн тайлгнуулахаар зохицуултаа шүү дээ одоо мөрдөж байгаа хууль. Тэгэхээр шинэ хуулийнхаа зохицуултаар бол одоо жижиг бичил 50 сая хүртэлх орлоготой жижиг бичил бизнес эрхлэгчд буюу одоо татварлагчдыг бол одоо жилд нэг удаа орлого доторх тайлан гаргаж өгөхөр юм зохицуулт орсон. Тэгэхээр хүмүүс өнөө татварыг удирдлаар ч юм уу хагас жилээр ч юм уу тайлгнахаар л одоо их хэцүү юм шиг л ингээд байгаа. Тэгэхээр уул нь одоо татварын тайлгнадаг төлдөг систем нь бүгд одоо цахим болчихлоо шүү дээ. Тэгэхээр одоо бизнес эрхлэгчид маань татварлагчид маань одоо харьцангуй одоо тэр бичиг баримтын ч юм уу одоо тэр бичиг цаас бүрдүүл нь яана татварын албан дээр очиод яана энэ гэдэг тэр хүндрэл асуудал бол бүгд шийдэгдэж байгаа. Татвараар тайлгнах процесс маань цахим, төлөлт хийх маань цахим, одоо татварын албан дээр очиод бүртгүүлэхэд хүртэл цахимаар штэ. Хүсэлтээ өглөө, цахимаар хүсэлтээ өгөөл тэр бүртгүүл татварын албан бүртгэж авлаа. Тэгэхээр ерөнхийдөө татварын албан цахим татварын алба болсон. Тэгэхээр татварлагчийн маань элдв янзын одоо тайлгналтай холбоотой төлөлттэй холбоотой энэ асуудлууд одоо бүрэн шийдэгдэж байгаа. Тэгээ яг үнэ аж ахуйн нэгж улсны давуу тал гэж зөндөө давуу тал байгаа. Мэдээж манай компани явж гисэн одоо шинэ хууль гарахаар бүр баших гэдэг байна. 11 сарын 1-ээс те. Тэгээ ер нь татвар бол гайгүй шүү дээ. Нийгмийн татгалын шимтгэлийг бодвол бас ингээд нөгөө сар болгон цаас барьж гүүхэ болцсон, очрлохоо болцсон те. Тэгээд дээрэс нь бас нөгөө нэг уцтаж дарамтлахнаас гайгүй тэр нөгөө жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих сангийн зээл мэл мэтийн зарим нэг зүйлээс хязгаарлалт тавиад шовдрлоод ад үзээд ахыг ис тооцвол татвар бол маш хүнцөрлөг болсон гэж бол миний хувьд боддог. За шинжилсэн батлагдсан татварын багц хуулиар одоо бизнес эрхлэгчдийн бол нэлээх боломжийг олгосон байгаа. Одоо сегмент ангиллаар ялгаатай хэрэгжүүлэхээр энэ шинжилгээг бол хийж өгсөн байгаа. Тэгэхээр бичил жижиг бизнес эрхлэгчд маань бол одоо 300 сая төгрөг хүртэл борлуулалтын орлоготой татварлагчид маань ашгаасаа 1% татвар төлнө. Гэхдээ энэ дотроо 50 сая хүртэлх орлоготой татварлагчид бол одоо улирал бүр одоо татварын тайланг өгөх энэ одоо юмнасаа чөлөөлөгдөж жилд одоо нэг удаа орлогоороо тайлагнаад 1%-аар татвар төлөх ийм хялбаршуулсан горимоор тайлагнах ийм нөхцөлийг бол бүрдүүлж гисэн байгаа. Тэгэхдээ тухайн хялбаршуулсан горимоор татвар төлөгч тайлагнахыг хүсвэл өөрөө татварын албандаа өмнөх жилийнхээ одоо 3 дугаар улирлын байдлаар өөрөө татварын харьяалах татварын албандаа хүсэлтээ өгөөд тэгээд дараагийн тайлан жилдээ бол хялбаршуулсан горимоор жилдээ нэг удаа тайлагнаад ингээд явах ийм боломжийг бол бүрдүүлж гисэн байгаа. 300-аас тэрбум 500 саяын орлоготой татварлагчид маань бол доторхоо орлогын тайланг жилдээ 2 удаа тайлагнаж 10%-аар төлөх боловч жилийн эцсээр одоо тэр орлого татварынхаа тайланг нотлох баримтын үндсэн дээр одоо төлсөн татварынхаа 90%-ийг буцааж авах ийм боломжоор бол хангаж өгсөн байгаа. Энэ шинжилсэн найруулсан татварын багц хууль маань бол татварлагчдод бизнесийн орлогыг нь одоо сегментээр ангилаад илүү одоо жижиг бичил сегментийн татварлагчдын дэмжсэн ийм зохицуултыг бол хийж гисэн. Ийм таатан нөхцөлийг бүрдүүлж гисэн байгаа. За баярлалаа. Үнэхээр гоё юм болж байгаа юм те. Тэгэхээр миний хувьд бол манайх хэрвээ 50 саяас жилийн борлуулалтын орлого нь 50 саяас бага байх юм бол надад 2 сонголт байгаа юм биш үү? За нэг дэх сонголт нь бол би өөрийнхөө зарлагаа тодорхойлоод жилдээ 2 удаа тайлагнаад тэгээд цэвэр ашгаасаа 1% төлөх. Эсвэл цэвэр ашгаасаа урд нь бол 10% төлдөг гэсэн бол одоо 1% төлөх. Эсвэл би өөрөө хэлбэршүүлсэн журмыг сонгоод өөрийнхөө зардлыг нотлохгүйгээр шууд жилдээ 1 удаа тайлагнаад борлуулалтын орлогоосоо 1% төлөх боломжтой юм байна. 2 удаа тайлагнсан бол ашгаасаа 1% төлөх боломжтой юм. Нөөтийг жоохон багасгаад өгчих боломж байхгүй юу? Нөөтөн дээр нэг жоохон өнгөлт үзүүлж штэ. Нөөтийн өрөнд нэр ялчгал ороод байна. Тий. Одоо би энэ асуудлаар ер нь хаашаа хандах вэ? Одоо нөөт дээр үнэхээр нэрээ жоохон хэцүү байгаа юм. Энэ дээр бид нар ер нь дээшээ хаашаа хаана хүртэл яаж хандах вэ? Бүх бизнес эрхлэгчид маань хуулинд их ширгэжүүлээд бүх бизнес эрхлэгчид маань төлбөрийн баримтаа одоо хэрэглээж хэвших юм бол одоо хин хиндээ одоо асуудал одоо ийм өөрт шиг хүндрэлтэй юм шиг энэ төр санагдах энэ асуудал бол шийдэгдэх. Тэгэхээр ерөөсөө тэмцэл байгаа юм уу тийм? Өшөө дээшээ явах хүн амьтаа өөрөх шаардлага байхгүй юу? Засгийн газар мазралуу орох уу? Яг одоо тэг мөрдөж байгаа хуулиараа л явна шүү дээ. За тэгвэл одоо надад үлдсэн цорын газар бол за надад гэлтгүү те жижиг дунд үйлдвэрлэгчдэд үлдсэн цорын газар бол хэрвээ нөөтөө хасагдах зардлаа тооцоолъё гэх юм бол
аль болох өөрийнхөө харилцаж байгаа байгууллагуудыг нөөц төлөгч байх шаардлагыг тавих эсвэл нөөц төлөгч биш бол төлбөрийн баримт хэвлүүлэх шаардлагыг заавал бүгдээрээ нөөц төлөгч болох биш. Тэр яг төлбөрийн баримтаа хэвлэж хэрвээ нөөц төлөгч болох хэмжээний орлоготой байвал нөөц төлөгч тийм тийм шүү дээ. Төлбөрийн баримтаа хэвлэж ивэл аяндаа орлого нь бүртгэгдэл тэр орлогыг бид бүртгэж чадж байгаа юм бол юуны тайлан хугацааны эцэст татварын алба өөрөө 50 сая орлого нь 50 сая хүрчих юм бол дуудаал мэдээлэл өгсөлтийн мэдээлэл өгөөд бүртгэж байгаа шүү дээ тий. Тэгэхээр хамгийн чухал юм чинь бид нар төлбөрийн баримт хэвлэх асуудал байгаа. Би нөгөө татварын хоёр асуудал дээр гомдол мэдээлээд тэрний хариуд над руу Баянзүрх дүүргээс уцтаад тэгээд надад ингэж хэлсэн. За одоо ингээд энэний зөрчлийн тухай хуулиараа цаашаа ингээд хэрэг үүсгэгдээд бүртгэгдээд явнаа. За мэдээж таны мэдээллийг бол ингээд бид нар нууцлана. Тэгэхээр нөгөө тал бол одоо хэн энэ одоо дэлгүүрийн талаар хэн одоо эсвэл энэ авц зохицуулалтын талаар гомдол гаргасныг бол мэдэх боломжгүй. Миний мэдээллийг нууцлана гэсэн энэ бол надад таалагдсан тийм. Харин нөгөө нэг юм болохоор энэ асуудал ингээд нэгэн зөрчлийн хуулиар зөрчилгээ бүртгэгдээ явж байгаа учраас одоо прокурор руу шилжихийн өмнө таныг өөрийн биеэр ирж мэдүүлэг өгнө үү гэдэг ч байгаа байхгүй юу. Тэгэхээр ингээд бидний завгүй тэгээд дээрэс нь би одоо хэдэн мянган төгрөгийнхөө ч үеийн баримтыг авч чадаагүй ингээд хохирцсон хүн байгаа шүү дээ. Тэгээд дээрэс нь би дахиад нэг өдрөө ч юм уу хагас өдрөө ч юм уу зарцуулаад төгжрөл дунд яваад тодорхой нэг татварын албан дээр очиод гар үлийн үсэг зураад өөрөө ингээд байцаагч байгаа юм шиг заа гэх юм хаашаа. Тэгтээ нөгөө гомдлоо өөрөө баталгаажуулаад ингээ гар үлийн үсэг зураад бичлэн явах нь жоохон төвхтэйс надад байхгүй юу. Тэгэхээр магадгүй maybe би дараагийн удаа нөгөө явдал суудлаас нь залхаад тий за төг за энэ баримт аваагүй за яршиг гээд хаях уу гэсэн санаа зовнил байна л та. Тэгэхээр тэр одоо би гомдлоо өөрөө баталгаажуулах процессыг илүү хөнгөвчлөх ч юм уу эсвэл би цахимаар гарын үсгээ зураад тий тамга байвал тамгаа дараад тэгээд тэрийг нь имэйлддэг ч юм уу одоо харилцангуй тийм их одоо технологи хөгжсөн байхад тийм хэлбэр аргаар шийдэх боломж байх болов. За яг надад ч бас сонирхолтой асуулт байна. Тэгэхээр одоо бидний өнөөдрийн төвшөнд бол яг таны хэлснээр тэр зөрчлийн тухай хуулийн дагуу таны тэр ургадл гомдлыг дагуу танаас холбогдох нотлох баримт тайлбарыг аваад ингээ гар үсэг зурулахын асуудал яг ингээ явж байгаа. Инкээс ч өөр аргагүй байгаа. Ягаад гэвэл тэр чинь бүр зөрчлийн хэрэг одоо өөрөөр хэлбэл нөгөө шүүхтэр нэг хавц тэрэг үүсгээ явдаг шиг тэр чинь тэгээ цаашаа ингээ явах гэж штэ. Тэр чинь цаашаа тэр байцаагч хийсэн ажиллагааны дагуу нөгөө прокурорт ингээ хянагдана. Ийм учраас энэ дээр та заашгүй очиж тайлбар өгөөд ингэх ёстой. Тэгэхээр одоо нөгөө захим хөгжиж байгаа гэдэг нөгөө одоо захим гар үсэх гэж яриад байгаа шүү дээ. Тэгэхээр ер нь цааштай бол ингээд Монгол улсын хэмжээнд бүх татварлагчид бүх иргэд маань ингээд тэр захим гар үсэх шилжчих юм бол одоо тэр чинь бүрэн шилжиж чадаагүй шүү дээ. Одоохондоо бол татварлагчдын маань яг нэг 80 гаруй хувьтай нь бол одоо захим гар үсэгт одоо шилжчихсэн байгаа шүү дээ. Одоо та нар бол татварын тайлангаа захим гар үсгээр шууд баталгаажуулаад өгдөг. Энэ шиг одоо бүх иргэн хуулийн этгээд бүгд ингээд захим гар үсэг шилжчих юм бол наад асуудал ч ёстой нөгөө өргөл танаас холбогдох тайлбарыг авангуудаа захим гар үсгээрээ баталгаажуулаад ингээд явах. Ирээдүйд бол тийм шийдэл гарна. Тэр ер нь хэрэгтэй юм байна. Хэрэгтэй. Гэтэ бас тэрнээс өмнө тэр болтол нөгөө Сүхбаатар дүүргөрөө Чингэлдээ рүү Баянзүрх рүү гэж явахгүйгээр шууд нэг газар ирээд зурчдаг болсон амар юм тий. Тэг яг нөгөө өргөл гомдлын шин шууд хариаллын дагуу хуваарилцдаг учраас тэндээс нь дуудаж яана л гэсэн үг тий. Бүх юмыг одоо энэ дээр ерөнхий газрын тэр 12.8 дээр өргөл гомдол хүлээж авч байгаа нэг хүн тэрийг шийдэхэд аюул хүндрэлтэй болно шүү дээ. Тийм учраас холбогдох албанд нь хуваарилж нөгөө ачаалал хуваарилж яана гэсэн үг тий. Тэгэхээр танд нөгөө та олон гомдол бүртгэсэн болж байгаа ачааллагтай юм шиг санагдах байх. Тий. Тэгнээс нэг хоёр ер нь олныг бүртгэн штэ. Олныг бүртгэн би одоо ер нь тийм эрен сурвалжлах ажил хийе гэж бодод байгаа. Тэгээд татвар төлөх хүмүүс хаана байна? Тэр хүмүүсийг эрен сурвалжиж гомдол гаргана гэдэг энэ аппликейшнд их туртаа болсон байна. Тий. Энэ чинь бас эргэн таны оролцоо гэсэн үг тий. Тий яг үнэ ингэж жил засч авахгүй бол бид нар засах боломжгүй. Тэгэхээр бас үзэгчтэй хандаж хэлэхэд мэдээж ийм асуудал байгаа. Цаана нь одоо надад бол жоохон явдал судалтай санагдсан. Гэхдээ энэ бэрхшээлийг бид нар тодорхой хугацаанд даван туулж иж нөгөө далд эдийн засгийг ил болгох учраас та бүхнийг бас төгшөөлөхгүй энэ гомдлынхаа араас яваасай гэж бас хүсэж байна. За ингээд өнөөдрийнхөө дугаарыг үгээр өндөрлөе. Өнөөдөр бид нар нэмэн үртгийн татварын баримт тий баримт нөтөс мөн үү? Нөтөс баримт аппликейшн дээр гарсан шинэ түүл буюу нөөтийн баримт өгдөггүй газруудыг хэрхэн матах вэ гэдэг сэдвээр ер нь бол ярилцлаа. За энэ шинэ төлийг хэрхэн ашиглах вэ? Энэ түүлийн ард ямар процесс явж байгаа вэ гэдгийг ярилцсан. За тэгээд мөн бид нар бол одоо энэ жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчид болоод бизнес эрхлэгчид маань татвараа үнэн шударгаар төлөх ёстой юм шүү.
За хэрвээ ингэж төлөхгүй байснараа та бусад бизнес эрхлэгчдийг болоод улс орныхаа эдийн засгийг тэгээ цаашлаад өөрийнхөө бизнесийг бас эрсдэлд оруулж байгаа, хохироож байгаа гэдгийг ойлгосоо гэж хүсэж байгаа. Тэгээд энэ мессежийг танд өгөхийн тулд энэ дугаарыг бэлдсэн байгаа. Тэгээд өнөөдөр ирсэн зочиндоо бас баярлалаа. Тэгэхээр арилгын эсрэг шударгасны төлөө иргэн бүрийн бизнес бүрийн хийж чадах бас нэг үйлдэл бол өөрөө шударгаар татвараа төлөхөөс гадна шударга бусаар татвараас зайлсхийж байгаа газруудыг мэдээлж энэ асуудлыг цэгцлэх нь бол бидний хийх ёстой бас нэг үйлдэл юм а гэдгийг энэ ташрамд сануулмаар байна. За тэгээд танд маш их баярлалаа. За мөн татварын ерөнхий газрын баг хамт олондоос өнөөдрийн боломжийг олгож бидний урилгыг хүлээж авсанд баярлалаа. Тэгээ бүгдээрээ сайхан амраарай. За та бүхэнд бас баярлалаа. Та бүхний ажилд амжилт хүсье. За баярлалаа.